Найз нөхдөөсөө зээлээд би цалингийн зээл хүртэл аваад тоглосон. Тэгээд бараг нийтдээ 200 сая төгрөг алдсан байх. Би болохоор онлайн покер тоглосон. Тэгээд онлайн покер тоглож эхэлснээр онлайн покер бол эхэндээ л маш их мөнгө авдаг. Тэгээд сүүлд бол мөнгийг бол авахаас илүү алдаж эхэлдэг. Алдахдаа бараг нөгөө мөнгөө 20 30 бараг 40 дахин нугалсан тийм их хэмжээний мөнгө алдаж эхэлдэг. Би бол анх нэг 100 мянгаар ороод 2 3 саяар олж эхэлсэн. Тэгээд би энэ онлайн покер гэдэг юмнаас бол мөнгө олж чадах юм байна гэсэн надад итгэл төрсөн. Би хамгийн ихдээ 100 мянган ширээнд орж суугаад 2 3 сая төгрөг олсон. Эхнэр маань болохоор яг эхлээд сонирхлоороо тоглоорой гэж надад хэлж байсан. Тэгээд би донтоно гэж юусоо өөрөө мэдээгүй. Тэгээд эхнэр маань болохоор намайг чи одоо болио, чи одоо амьдралаа алдна гэдэг тэгж хэлэхэд нь би ерөөсөө тоохоогүй. Зүгээр л тоглож эхэлсэн. Тэгээд сүүлдээ би гэр бүлийнхээ ингээд эхнэрийнхээ бүүж зүгэлт зэргийг ломбарданд тавиад тэр мөнгөөр хүртэл тоглосон. Тэгээд онлайн покер гэдэг зүйл бол хүнийг маш их ааш заны нэвтэлдэг юм билээ.